Doesn't have that first shot, but he lands it. The window, but automatic fine. Got to go. Got it. Oh, he mad. Шөнө дунд гэрэл аслаа. Ганц шүлэнс down one debo. Шүүмжлэл бол байна хаа. Сонсож чадахгүй бол замаа. Mr. Wonderful, ooh, high best no fiction, ooh, сонсвол намайг сонс, ooh, loser take a loss, ooh, punchline every time, ooh, rating every night, ooh, одоо бүгд жигсаад, ooh, 3 2 явцаа. Нүд минь нэрэлжлээд, харахгүй би чилэн. Бүх юм тгээс эхлээд, дансаа марцсан хидэс үлээ. Хүүхдүүд өөрөө чиглэн, хип хопоо сураач эхлээд, бит хоёрын чимэг чиглэн, you be trap symphonic шиглэн. Yeah. Улаанбаатар trap symphonic шиглэн, yeah. Jake Yip буюу Stevie 2K бол Хойд Америкийн Counter Strike-ийн түүхэн дэх хамгийн алдартай, хамгийн нөлөөтэй тоглогчдын нэг юм аа. Түүнийг зарим нь хайрладаг, зарим нь шүүмжилдэг. Гэхдээ яасан ч нэрийг нь Counter Strike-ийн түүхээс салгаж болохгүй. За, тэгэхээр өнөөдрийн гэж юм бэ цувралаараа хэдүүлээ Stewie 2K-ийн талаар ярилцацгаая. Stewie Америкийн нэгдсэн улсын Сан Франциско хотод өссөн. Тэр Counter Strike-тэй ахыхаа нөлөөгөөр танилцсан бөгөөд эцэг эх нь тоглоомыг тийм ч таатай хүлээж авдаггүй байсан. Тэд түүнийг амжилт гаргахгүй гэж боддог байсан тул Stewie 17 настайдаа гэрээсээ явж бүх эрсдлийг өөрөө мэргэжлийн тоглогч болохоор шийдсэн. 2014 онд найз нь түүнд CS:GO бэлгэлснээр бүх зүйл эхэлсэн. Тэр matchmaking ESEA-г тасралтгүй grind хийж маш хурдан бусдаас ялгарч эхэлсэн. Түүний төрөмгийн айдасгүй тоглолт олон хүний анхаарлыг татсан ч зарим нь түүнийг хэтэрхий сайн байна хэмээн хардаж байлаа. Гэхдээ үүн нь Stewie-г зогсоогоогүй, харин ч улам илүү хурцлсан. 2016 онд Stewie Cloud9 багт нэгтгэхэд залуу туршлага багтай тоглогчийг том баг авсанд олон хүн эргэлзэж байсан ч Stewie тайзан дээр хариуг нь өгсөн. Цаашлаад 2018 онд Cloud9 ELEAGUE Major Boston тэмцээн түрүүлж Хойд Америкийн түүхэн дэх анхны бөгөөд цорын ганц major аварга болсон. Сонирхолтой байгааз. FaZe-ийн эсрэг болсон тэр домогт финал нь Counter Strike-ийн түүхэн дэх хамгийн дурсамжтай тоглолтуудын нэг хэвээр үлдсэн. Stewie бол тэр ялтын зүрх нь мэдээж мөн. Cloud9-аас хойш Stewie SK Gaming, MIBR, дараа нь Team Liquid багт тоглосон. Liquid-д байх хугацаанд тэр дэлхийн хамгийн хүчирхэг багуудын нэгin гол тоглогч болж олон томоохон тэмцээн түрүүлж Intel Grand Slam хүртэл аваад амжсан. Энэ үеэрээ Stewie зөвхөн aim-тэй тоглогч биш, харин манлайлал, эрсдэл гаргах чадвар, сэтгэл зүйн хүчээрээ танигдсан гэж хэлж болно. Дараа нь өөрийнхөө мэргэжлийн тавцангийн сүүлчийн жилүүдэд Evil Geniuses багт нэгдсэн ч багийн амжилт тогтворгүй байснаар 2022 онд Stewie мэргэжлийн тоглолтоос түр завсарлаж stream болон контент дээрээ төвлөрөхөөр болсон. Гэсэн хэдий ч Counter Strike 2 гарснаас хойш зарим тэмцээн stand-in хэлбэрээр эргэн ирж тоглоод байгаа лээ. За, тэгээ Stewie 2K-ийн карьерийн хамгийн хар бараан үе бол 2025 оны сүүлээр гарсан skin trade-тэй холбоотой дуулаан билээ. Юунаас эхэлсэн бэ гэвэл Counter Strike skin арилжааны хүрээнд танигдсан Meteocat CS нэртэй trader Stewie-г 25 мянган доллароос давсан үн бүхий skin болон мөнгөний өртөө гэж олон нийтэд мэдэгдсэн. Яг түүний хэлснээр бол Stewie хувийн тохиролцоогоор үнэтэй skin мөнгө зээлсэн, буцааж өгөх эсвэл тохирсон зүйлээ биелүүлэх амлалтуудад удаа дараа биелүүлээгүй, дараагаар нь шалтгаан болгон ботоос будсан техникийн асуудал гэх мэт тайлбар өгсөн. Үүнийг батлах зорилгоор олон chat screenshot нийтлэгдэж маргаан хурцдсан. Энэ асуудал Stewie ямар хариу үйлдэл бас одоогийн байдалтай байгаа вэ гэвэл буруу ойлголцлуудад хүрсэн гэж өөрөө бол мэдэгдсэн. Тэгээд зарим нэгэн өрүүдээ барагдуулж эхэлсэн. Нэг тиймэрхүү байдалтай байгаа. Тэгээд бүр гүнзгий болох юм бол албан ёсны e-sports ban, шүүхийн шийдвэр ерөөсөө гараагүй. Энэ бол хууль ёсны хэрэг биш. Харин олон нийтэд итгэл дээр суурилсан дуйлан байгаамаа. За, дүгнэлт дээр хэлэх юм бол Stewie 2K-ийн түүх хоёр талтай. Домог болсон сайхан карьертэй. Тэгээ 2025 онд гарсан дуйлантай холбогдлолтой нүүр царай байгаад байгаа. Тоошиж тайлбарлах юм бол Хойд Америкийн цорын ганц major аварга. Тэгээд бас Liquid-ийн алтан үеийн гол тоглогч. Counter Strike-ийн түүхэнд нэр нь үлдэх л хүн. Харамсалтай нь skin мөнгөтэй холбоотой ноцтой итгэлийн асуудал, батлагдаагүй ч нэр хүндэд нь хүчтэй цохилт болсон хэрэгүүд. Миний хувьд бол би Stewie 2K-д дуртай, тоглолтын хэм маягт нь бас дуртай, highlight-уудыг одоо ч гэсэн үзэх дуртай. За, тэгээ одоо хэдүүлээ түүний setup-тай танилцъя. Монитор нь бол Zowie XL 2586X Plus. Mouse нь болохоор Vaxee XE V2 Lake Green гэдэг юм байна. Keyboard нь бол Logitech G Pro X TKL. Харин headset-ний хувьд Beyerdynamic DT900 Pro X. Mousepad нь бол Artisan Type 99 Gray. Earphone нь бол Moondrop Aria Snow Edition юм байна. За, тэгвэл skin болон мөнгөний асуудалтай байдаг хүний skin inventory ямар шүү харагддгийг сонирхцгоё. За, өнөөдрийн бичлэгээр хамт байсан бүх хүмүүстээ маш их баярлалаа. Энэ бичлэгийг хийхэд надад маш сонирхолтой байсан. Яагаад гэвэл Stewie-гийн карьер бол бас л сонирхолтой юм байна. Уналт нь ч гэсэн бас их сонирхолтой болсон. Энэ асуудлууд нь их үнэхээр өвөрмөц юм байна. За, тэгээ та нар маань мэдж байгаа like болон subscribe дараад дараагийн бичлэгэн дээр яриулахыг хүсэж байгаа тоглогчийнхоо нэрийг comment хэсэгт үлдээгээрэй. Шөнө дунд гэрэл аслаа. Ганц shooting down one the ball. Шүүмжлэл бол байна хаа. Сонсож чадахгүй бол замаа. Mainstream wonderful, ooh, high best no fiction, ooh, сонсвол намайг сонс, ooh, loser take a loss, ooh, punchline every time, ooh, lating every night, ooh, одоо бүгд жигсаад, ooh, 3 2 явцлаа. Нүд минь нэрэлжилээд харахгүй би чилэн. Бүх юм тэгээс эхлээд дансаа марцсан хидэс үлээ. Хүүхдүүд өөрөө чиглэн, хип хопоо сураж эхлээд бид хоёрын жимэр чиглэн, you be trap symphonic шиглэн. Yeah. Улаанбаатар trap symphonic шиглээ. Yeah. Hey! Хийж байж болно. Гэхдээ эхэлсэн тэгээ зэж гიშгэлж байдал зэх ёсгүй. Чи хэн чил шааж байвал тэг зогсох байрал байна уу? Дүрсэнд ямар ч хамаагүй. Тэд надаас мэндэл суун. Мэдээж ми хийснэ. Телеграм тоглож өглөөч толгой бидээ штэ. Сүргийн гол дүүрэн нийтэд.